Эрхэм хүндэт үзэгч та бүхэн амар амгалан байна уу? Хүн ертөнцийн зөэлжтэйгээр та бүхэн төрөхөд бэлэн болоод байна. Өнөөдөр мэдхүй нэвтрүүлэг. Энэ 7 өдрийн сэдэв нь бие хүн ба хов хүн гэсэн энэ сэдвээр ярьж байгаа. Тэгэхээр бид нэр бие хүнээс хов хүн болон төвлөрчих учиртай байдаг. Энэ тухай хумсралгүй нэвтрүүлгээ та бүхэнд мэдээлэл дамжуулсан байгаа. Өнөөдөр мөн энэ багш нарынхаа гэгэнтэн багш нарын ном судраас таавд зөвхөж хөргөдөг арай хөргөн. Тэгээд тайлбар өргөнө. Бие хүн гэдэг бол бидний нийгэмтэй байр суурь ажиллахад хэрэг болж байгаа. Тэр бие хүний одоо бүрлдэж буй болж байгаа тэр өсөлт хөгжлийн тухай асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр хов хүн гэхээр энэ манай нэвтрүүлгийн зүгээс тухайн нэг тийм нийгэмтэй асуудал холбоо биш. Тухайн таны ганц тоон төр хөгжих тухайн асуудлыг авч үзэн ингэж ярина гэж ингэж хэлсэн байгаа л да. Ерөндийг гэж авч үзэх ёстой болдог. Тэгж ярий. Тэгэхгүй болоход бие хүн, хов хүн гэдэг энэ ярьдаг нь бол нийгэм доторч байдаг зүйл гэж ингэж ярьсан. Тэгээд бие хов хүний хөгжил гэж ингээд ярихаар одоо тэр өөрийгөө хөгжүүлэх ямар нэгэн юмар хобби ямар нэг өөрийн дуртай зүйлээр ч юм уу хобби гороо ч юм тэр зүйлээрээ өөрийгөө хөгжүүлэхэд илүү их төлөхөө анхаарах тэр тухай асуудал байдаг. Одоо нийгмийн зүгээс хобби нөхцөлийг асуудал ярих. Шашин сонирх одоо шашин суртахууны энэ номлын сургаалыг сонирхоод байгаа хүнд бол энэ тэр чиглэлийн сургалсан чиглэлийг мэдлэгийг олох тэр мэдлэгийг олгож байгаагаа хувь хүний хөгжилд хувь нэмэр оруулж яах гэж үздэг л дээ. Гэтэл яг хувь хүн гэдэг бол хувь чанарт нь өөрт нь хамаатай асуудал болохоос биш нийгэмд өгт хамаагүй асуудал болж хуурна. Ингэж бид ойлгох учиртай байгаа. Нийгэм бол хувь хүнийг бол хувь чанарынхаа нүднээс нь нийгэм хөгжүүлж чаддгүй. Энэ нийгэмд тийм боломж байхгүй. Нийгмээс би тийм гордох хэрэггүй юм байна. Тийм учраас хувь чанарлаг хөгжил гэдэг нь хэрэгтэй гэж ингэж яриад байгаа учраас ганц тоон дээр тантай холбоотой асуудал гэдгийг л хэлж өгөх юм уу гол үүрэгтэй юм шүү дээ. Ингэж л ярьж байгаа. Тэгээд би хүн бол төтөд рүү тань та бол би юм бол төлөвшчихсэн байгаа. Одоо та хувь чанар хөгжүүлэх энэ ажил руу орох ёстой. Энэ нь таны өөрөө хийдэг, өөрөө өөртөө өгдөг бэлэг. Энэ бэлгийгэд өөрөө өөртөө бэлгэлж чадна, өөрөө хинж бидний бэлгэлж чаддггүй. Хувь чанарлык хөгжлөлт тухай мэдээллийг дамжуулж өгч болно тийм ээ. Мэдээллийг дамжуулаад тэр мэдээллээр та мэдлэгжиж болно. Энэ бол хувь чанарын хөгжил огт биш. Хувь чанар хөгжлийн тухай л яриа. Хувь чанар хөгжих ингэж хөгжиж болдог байх нэ гэсэн тухай мэдээлэл. Хөгжих нь зөвхөн тантай хамаатай. Танд болдог зүйл. Таны дотор болдог. Таны дотроос тэр урган гардаг. Таны дотор танигддаг. Таны дотор нотлогддог. Тэгээд танд бүхлээрээ танд бүхэл болон батлагддаг юм. Зүй тогтолтой маягтай ийм ойлголт юм байна л да. За энэ талаар ингээд гэгэнт багш нар байна юу ярих тэгээд цаашаа тайлбараа өргөе. Анхаарлаа хандуулан үзэж сонирхно. Мэдхүй нэвтрүүлэг бол мэдлэгийг та өөрөө аливаа нэгэн мэдлэгийг аваад тэгэд та түүнийг өөрөө
өөрийн болох ёстой гэсэн энэ үтнэслийн мэдхүй гэдэг энэ төвтрүүлэг буюу энэ болон маань явагддаг л та. Та өөрийн болох ёстой. Тэр мэдх энэ мэдлийг ав, тийм ээ. Одоо манай нэвтрүүлэг мэдлэг дамжуулдаг шүү дээ, тийм ээ. Тэгтэл та энэ мэдлийг аваад түр мэдхүй болох нь таны ажил. Тэр мэдэх ахуйд өөрийнхөө мэдэх ахуйд түүнийг оруулж тэгээд тэр мэдэх ахуйхаа үүднээс тэр мэдлэгийг шүүж одоо авч хилцэн гэсэн үг. Ингэхээр зэрэг тэр тарих толгой огт оролцодгүй. Таны дотор явагдах учраас тарих толгой оролцох боломжгүй. Тарих толгойд мэддэхгүйгээр явагддаг зүйл гэсэн үг юм аа. Ингэж явагдах хэвээр тэр мэдлэгийг ашиглаж байгаа юм. Бид мэдлэгийг ашиглах хэрэгтэй байдаг тийм ээ. Тэгэж тхийн тулд мэдлэгждэг. Тэгээ мэдлэгдсэн төдийгөр болдоггүй гэдэг бид одоо мэддэг болчихсон тийм ээ. Тэгээ тийм учраас мэдлэгийг бид нар мэдхүй болгож мэдэх ахуйд өөрийн мэдэх ахуйд бүрэн бүтэн задлж бүрэн бүтэн тодорхой болгож ийлт болгож нотолж баталсны дараа мэдэх ахуй байна. Ойлгох ахуйруу шилжих учиртай ийм хөдөлгөс болох учиртай байдаг гэж бид одоо мэдэн тийм ээ. За тийм учраас бид нар мэдлэгийг авч байгаа. Мэдлэгийг авч байгаахаа бид мэдхүй болох учиртай байдаг гэдгийг л заавал бүр сайн ойлгодог байх хэрэгтэй юм байна. Мэдхүй болгоогүй мэдлэг бол хор болох магадлалтай. Холио бантан хутгах. Энэ та негууртай. Ийм зүйл шүү дээ. Мэдэн, мэдчих гэдэг. Яг мэдсэн юм уу гэвэл мэдээгүй л байдаг. Тэгэхээр таны дотор нэг юм болох хэрэгтэй болоод байгаа юм л да. Таны дархин дотор болоод байгаа зүйл чинь таны дотор болж байгаа юм шиг танд бодогддог, төсөөлөгддөг, тэгж ойлгогддог л доо. Тэгэхдээ тэр дархин дотор болж байгаа зүйл чинь таны дотор болж байгаа зүйл биш ээ гэдгийг мэдчих явах хэрэгтэй байгаад байгаа. Тэгээд тэрийг мэдчих авахар тэгээд хаана тэр мэдэх ахуй чинь болох юм бэ? Мэдэх ахуй чинь хаана байгаа юм бэ гэдгийг ингээл ярин зурцуулах гэдэг. Ингээд явахаар хүн сэрцэхээр их нандлах руу ороод тэгээд түүний тухай сансэдлийг авч ингээд цаашаа хүн ахиж дэвших юм бүл явц явагддаг. Эндээс тэр мэдэх ахуйгаа мэдэж авах боломжтой гэж. Ингээд одоо үзэж болж байгаа юм аа. За өнөөдөр бид мэдхүүний нэвтрүүлгээрээ бие хүн ба хов хүн гэсэн мэдлэгийг та хүмүүс дамжуулах гэж байгаа. Ер нь 7 хоног тийм мэдлэг дамжуулж байгаа. Тэгээ ихний гэгэн төм багшийн дамжуулалт бол ширээчмэ багшийн төгс мөргийн сургаалаас та хүмүүс бие хүн гэсэн гарч ийг зөвхөж хөргий. За асуулт. Сүнсэнд бие хэрэгтэй гэж та сургадаг аа. Миний ойлгосноор сүнс бол бурхантай нэгдмэл. Бурхантай нэгдмэл гэдгээ бид ухаарч гэгэрх үед бие хүний чанар маань хадгалагдаж үлдэхүү эсвэл замхарч сарних уу? За ширич юм багш. Бурхан бэр бидний бие хүний чанарыг маань хэрэгсэхгүй гаргуун тахихыг хүсэхгүй ээ. Гэхдээ ердийн бие хүний чанар болон бурханлаг жинхэнэ бие хүний чанар хоёр эрс ялгаатай байдаг. Бурхан өөрөө нэгэн цогц агаад олон дүр чанартай. Тэрбээр тоолшгүй олон хүнийг буюу тоолшгүй олон хүний сүнсийг бүтээсэн. Хэдийгээр тэрбээр нэгэн цогц боловч тунхаглалын ертөнцид олон болж хувирсан. Тийм хүн нэг бүрий буюу
хүн нэг бүрийн цүнсийг сонгомол зэвсгээ болгож сонгосон. Ердийн бие хүний чанар нь энэ бие бол энэ таавал тэр гэж ярих биегийн үзлээр тодорхойлогддог бол Бурханаас бид бүхэнд хүртээсэн бурханлаг бие хүний чанар маань үнтэй огт ижилгүй. Бурханлаг бие хүний чанар бол түүний бодит ахуй байдлын игнэшгүй нэгэн тунхаглал юм аа. Түүнд ямар ч маргаан тэмцэл зөрчилд атаархал гэж үгүй. Бурхан бэр өөрийгөө танаар болон бусдаар дамжуулан давтагдшгүй олон аргаар илэрхийлж тунхаглалдаг аа. Бурханаас бидэнд хүртээсэн бие хүний ийм чанар бол биегийн үзлээс үүдсэн эгэл жирийн бие хүний чанартай зөөрлөн шүү. Энэ бол үнэндээ түүний дүр чанарын эгнэшгүй нэгэн илэрхийлэл юм аа. Хүн бүхэн бурхны зэмсэг агаад тэрхүү зэмсэг биегийн үзэл бардам сэтгэл гихмэд чанар огт үгүй. Өөрөөр хэлбэл бие хүн бүхэн ланхоц цэцгийн дэлбээ агаад дэлбээ бүхэн өгөрмөц давтагдчихгүй үзэгсэлэнт чанарыг өөртөө агуулж байдаг аа. За энэ тэр шайб болохоор тэр сүмс бол бурхантай нэг тэгээд бурханы оо бурхантай нэг гэдгийг бид мэдэн гэгэрсэн үедээ тэр бие хүн бүхний чанар маань арилж байхгүй болдог юм замхардаг юм уу эсвэл байж идэх юм уу гэсэн асуултыг асуусан. Тэгээд ширэж мөгш мөн ингээд тайлбарлаж яана л да. Тэр бие хүн бурханлаг бие хүн эгэлжирийн бие хүн гэж хоёулангийн бие хүн гэж ярьж яана л да. Одоо яг манай нэвтрүүлэгт ингээд нэвтрүүлгийг яаж гаар бол бие хүн хов хүн гэсэн энэ жанр лөө энийг ойлгоод авчих шиг болохоор байгаа. Тэгээд эгэлжирийн бие хүн би энэ маань та тэр байна гэж хэлдэг энэ бие хүн бурханлаг бие хүн нэс өөр игнэшгүй зүүрлшгүй ийм шал тустай ангид ийм бий байдаг юма гэж ширэж мөнөөгш нь тайлбарлалаа л да. Бурханлаг бие хүн гэдэг маань одоо хувь чанарлаг хүний хэлж байгаа гэж ингээд ойлгож болохоор байна л да. Болохоор гэж өөрөө ингэж хэлж байна. Бурхан бэр бидний бие хүний чанарыг мань хэрэгсэхгүй гарван таяхыг хүсэхгүй. Гэхдээ ердийн бие хүний чанар болон бурханлаг жинхэнэ бие хүний чанар хоёр нь эрс ялгаатай байдаг юм аа гэх. Ингэж хэлж, ингэж ялгаж хэлж өгч байна тийм ээ. Ердийн бие хүн нь бурханлаг бие хүн гэдэг нь өөр ялгаатай байдаг юм аа гэж. Тэгэхээр нөгөө хувь чанартлаг тэр хүн гэдэг мань Бурханы мөн чанарыг өөртөө үнэмшсэн, түүнийг өөртөө батлах гэсэн оролдлого тэгэх энэ хандлагаар илэрдэг чанар шүү дээ. Тэгэхээр тэр хувь чанарлаг шинж тэгж илэрж, тэгж өөрөө хэн бэ? Би юу вэ? Гэдгийг тодорхой болгох гэж байгаа энэ тохиолдолд тэр хувь чанарлаг хөгжил явагддаг. Ийм байдаг тухай дөрв хүмсэлхүү нэвтрүүлэг байд ярьсан тийм ээ. За энд бол тийм ялгаатай гэдгийг нэхлээд хэлээд өглөө. За цааш нь бурхан өөрөө нэгэн цогц цагаад олон дүр чанартай. Тэгээ олон дүр чанарыг бий болгох тийм чадвартай тийм одоо бурханы одоо үндсэн бид бурхан бол бидний их язгуур гэж ингэж хэлж байгаа энэ үг байна л да. Тэрбээр тоосгүй олон хүнийг буюу тоосгүй олон хүний сүнсийг бүтээсэн. Хэдийгээр тэрбээр нэгэн цогц боловч тунхаглалын ертөнцид олон болж хувирсан. Олон болж хувирсаа. Одоо их сурулж мэн нэг гээд байдаг тийм ээ. Бид нар одоо манай нэвтрүүлгийн зүгээр ярьж байгаа тэр хүн та гэж яриад байна. Хүн та өөрөө хөгж, та хүн хувь чанарлаг хөгжөөл хөгжлөөрөө та гайхамшигтай буян бүтээж чадна. Аа буян бүтээнийд нь хийдэг зүйл огт биш гэж ингэж наривчлан тайлбарлаж, ингэж ширхэгчлэн яаж
та бүхэндээ хүргэсэн тийм ээ. Энэ бол тийм буян хийдэг мань бол тийм жинхэнэ буян бол биш. Буяны тухай санагалзах, буяны тухай олж мэдэх тэр ихний алхам байж болох юм юм зүйл. Жинхэнэ буян болно гэдэг нь та өөрөө жинхэнэ сүнслэг ах, жинхэнэ бурханлаг, жинхэнэ тэр хувь чанарлаг хөгжлөөр дэвшин гарч ирж энэ эргэн тойрондоо тэр энергийг цацруулж тэр жинхэнэ хувь чанарлаг тэр эрчмээр та эргэн тойрондоо буян бүтээд юм а гэж ингэж манай хөтлөн зүгээр байна гэрдэг. Энэ байдал маань юу болдог вэ гэхээр тухайн хувь чанарлаг хүн хөгжин хөгжил явагдана. Явагдана тэр бол зогсохгүй. Нэгэнт хувь чанарлаг хөгжлөөр замнсан хүн бол түүний амт шинтийг мэдэрдэг. Тэр чинь нөгөө бясалгалаар танд мэдрэгдэн шүү дээ. Бясалгал хийгээд хувь чанар болон хөгжүүл хурдцтай тийм хөлөг онгоцсон. Буюу тийм пууч мэд гэж ойлгохтор тэр хурдтай хөгжил нь бясалгал өөр юм. Тэгэхээр хувь хүний хөгжлийн чанар нь бясалгалаар хурдцдаг. Бясалгалын хөлөгт сууснаар тэр бол илүү тодорхой болдог гэсэн үг тийм ээ. Ингээд хаачихаа юунд төрх юм? Юу болох юм? Ингээд нөгөө бид нар их язгуур лөө бид улам ойртож байгаа юм үйл явц болдог. Энэ бол ухамсарын тэлэлт, ухамсарын хөгжлөөр, ухамсарын төвшингүүдээр тайлбарлагдан тодорхойлогдно, илт болдог, батлагддаг, батлагддаг юм зүйл. Энэ хэн баталт юм бэ? Хэн нэгэн хүн хараад баталдаггүй. Та өөрөө өөртөө баталдаг. Та өөрөө өөртөө нотолдог. Танаар дамжигдан танд. Үнэн. Тэр хайр, тэр бурхан, тэр их язгуур ичлэгддэг, илт болдог, нотлогддог, батлагддаг гэсэн үг юм байна л да. Танаар дамжин танд. Тэрнээс үүс хэн нэгэн үнээр тань руу дамжигдаад тэр жинхэнэ болдоггүй. Энийг хувь чанарлаг хөгжил гэдэг. Тэгээд хувь чанараараа хөгжихгүй бол бид нар бие хүний чанар уу юу энэ дотоод ертөнцийн хэрэгшээлийн дагуу бид нар хөгжинө гэхээр өрөөсгөл хөгжил явагдаад байдаг. Тэгээд нөгөө манай нэвтрүүлгээр ярьдаг шиг нэг хөлтөрө догонцож яваад байгаа. Нэг хөлөө ингэж уйд сойчоод нэг хөлтөрө догонцож явж газрыг туулах хөрх гэсэн газар та хөрх гэсэн газар руу зорж байгаа юм эмгэнэлтэй буюу юм тэнэглэл бид нар хийдэг гэж хэлээд байгаа. Ийм зөөрлөлтэй ажил болчиход байгаа юм л да. Тийм учраас бие хүн болоод бид төртөө дөрвөн гэдээ хөгжсөн байна гэдэг нь тодорхой байна тийм ээ. Одоо хувь чанарлаг хөгжил явагдаад ирэхэд тухайн бие хүний тэр чанарыг мөн хувь чанарлаг хөгжил нь зэрэгцүүлэн ашиглаад явах ийм гайхамшигтай юм өвдөс чанар хүнд өөртөнд байж байгаа. Тийм учраас бие хүн гэж байгаа хувь чанар хувь хүн гэж бас байгаа юм л да. Тэгэхээр бид хувь хүний хөгжлийг юу гэсэн авч үздэг. Тэр хувь хүн гэхээр л тухайн өөрийнхөө тэр тас сонирхлын дагуу юм уу эсвэл одоо энэ тэр талар илүү сайн одоо мэрэгшээч гэдэг юм уу илүү мэлгтэй болъё гэсэн тэр зүйлээ бид хувь хүний гэж хувь хүний асуудал гэж үздэг байдаг. Энэ тийм биш гэдгийг манай хүмүүс хэлээд байна шүү дээ тийм ээ. Хувь гэдэг нь таны өөрөө дотор болно. Таны өөрөө дотор явагдана. Та өөрөө дотор л унана. Тэр дотор дотгошхоо унсан тохиолдолд сая таны хувь тэр хөгжлийн тухайн асуудал чинь хөндөгдөх ёстой юм байна гэдгийг та мэднэ, мэдэрнэ ингэж яриад байгаа. Тэр нь одоо энэ ширшмэг шинэ хэлдэг дээр бол гарч ирж байгаа юм л та. Хэдийгээр тэрбэр нэгэн цогц боловч тунхаглалын ертөнцид олон болж хувирсан юм а гэж. Тэгэхээр бид нар олон болж хувирцсан олон ингээд сүнснүүд олон биед ороод ингээд хуваагдчихсан байгаа энэ ертөнцид манай дэлхийн гараг юм. Гэхдээ их язгуур маань нэг гэж манай нэвтрүүлгээр хэлээд байгаа гэж учраас болохоор тэр язгуурынхаа өөднөөс асуудалт ханд гэсэн сануулга энэ урайлгыг л хэлээд байгаа шүү дээ. Thank you.
Тэгэхээр бид нар язгуур дээр хүрэх тийм ээ. Одоо төрүн тэр ярьсан тэр хувь чанарлаг хөгжил хөгжөөд хөгжөөд тэр бясалгалын хүлэгт суугаад яаж гэх гэдэг юм, юу болох гэдэг юм хэрэг. Тэр их язгууртайгаа нэгдэх тэр нэгдэл буюу их язгуур гэдэг тэр юу болохыг бүрэн түүнтэй уусан нэгдхийн тухай асуудал яригдаг юм гэдгийг ингээд л баян хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар угаасаа бурхан байж таарах гээд байна тийм ээ. Бид бурханы хүүхдүүд гэдэг. Тэгэхээр бурханы хүүхдүүд юм чинь бид бурханы улбаатай гэдэг ингээд яриад гисэн мөртлөө бид одоо энд юу хийх гээд яах гээд ирсэн байгаа юу юм гэхээр бид суралцах даалгавраар ирсэн бурханы хүүхдүүд. Тэгээд тэр суралцаад тэгээд өөрийгөө бурхан гэдгийг өөртөө нотолч чадсан тэр үед бурхантай нэгдэх тэр гайхамшигт үйл явц болно гэж. Гэтэл тэр гайхамшигт үйл явц болох тийм боломжит төрөл энэ хүн гэдэг энэ төрөл нь. Тэгэхээр их язгуур руугаа бид нэр хүрэх буюу их язгуур гэдэг юг бид танихад бүрэн боломжтой төрөл гэсэн үг юм байна л да. Ийм төрөл бид авчихсан байдаг учраас бид нэр тэр бид өөрсдөө бурхан гэж хэлж болно гэж энэ дэзэп мэрэгдүүд хэлдэг юм л да. Ягтвэл бидний их язгуур бидний уг үндэс Угсаа мэн бурхан юм л да. Ямар үндэстэн ястан, ямар улс орон төрсөн үндэстэй ястай, харуу цагаан уу шаруу гэдэг нь одоо хамаагүй хүнлэл хүн гэж ярьдаг учраас энэ шүү дээ. Манай хэвтрэл хүнийг онцолдог. Тэрнээс ямар үндэстэй ясныг нь огт онцолдоггүй. За ширч мөөгс цааш нь тэгээд ярьж ээн л таа. Тийхүү хүн нэг бүрийг буюу хүн нэг бүрийн сүнсийг сонгол зэвсгэ болгож сонгосон ердийн биеийн хүний чандаа бие бол энэ та бол тэр гэж ярих биеийн үзлэр тодорхойлогддог. А бурхнаас бид бүхэнд хүртээсэн бурханлаг бие хүний чанар маань үүнтэй огт ижилгүй. Бурханлаг бие хүний чанар бол түүний бодит дахуй байдлын игнэшгүй нэгэн тунхаглал юм а. Тэгээд тэр бодит ахуй байдлын игнэшгүй тунхаглал яаж илэрдэг юм бэ гэхээр тэр түүнд болохоор биегийн үзэл гэж байхгүй, бардам сэтгэл гэж байхгүй, эго гэж байхгүй, гихмитийн одоо тийм чанар бол огт байдаггүйгээр илэрдэг юм а гэж ингэж хэлж өгч байна. Тэгэхээр хувь чанартай хөгжөд ирэхээр бидний нөгөө тэр эго гэд байх ч гэдэг юм уу би үзэл тэгээ бардам сэтгэл тэгээд янз бүрийн тийм тогтсон сэтгэлүүд байдаг тэр сэтгэлүүд мань өөөс бидний биш юм байна гэдэг нь танигддаг. Ингэж л танигдна. Тэр хувь чанарлаг тэр хөгжлөөр сайн танигдах учиртай болохоос би хүний ичнээ хөгжил мэдлэгээр тэр бол танигдаад байдаггүй. Огт танигдахгүй болол улам хэцүү болоод байх юм аргалалтай л байдаг. Энэ тухай жааж маш сайхан хэлж өгч тэгэд өөрөөр хэлбэл би хүн бүхэн лямхаа цэцгийн дэлбээ агаад дэлбээ бүхэн өөрмөц давтагдчихгүй үзгэлэн чанарыг өөртөө агуулж байдаг аа. Одоо цэцгийн бадамлынхаа цэцгийн дэлбээ гэж одоо хүмүүс өөрийг үзлээ гэхэд одоо хитэн хүн байдгийн тэр чинээний дэлбээтэй тийм бадамлынхаа байлаа гэж үзэж штэ. Гэхдээ тэр бол дэлбээ л болохоос ч бадамлынхаа үндэс суурийг зураас бий болсон зүйл тийм ээ. Яг энэ шиг хүн бүхэн бурханаас мөн таслагдсан суралцах шаардлага бүхий юм даалгавар юм зоригтой ирсэн ийм бурханы хүүхдүүд ийм юм байгаа юм л да. Гэхдээ тэр дэлбээ бүхэн давтагдчихгүй өөр өөр өгсөн өөр үзэсгэлэнт чанартай гэж онцолж хэлж өгч штэ. Тэр үзэсгэлэн чанар нь болохоор бидний нөгөө тэр хизээч хинтэйч давтагдчихгүй өөр байдгаар илэрдэг. Хамгийн наазахын жишээ нь бол бодитогоор бол энийг бидний дүр төрхөөр илэрхийлчихдэг. Бид хинтэйч адилгүй байдаг тийм ээ. Энэ ертөнцийнхүүд дэлхийн гариг дээр яг адилхан хоёр хүн огт байдаггүй шүү дээ. Яг тэр шиг бүх юмараа тэр хүн хинтэйч адилгүй байдаг. Ийм гайхамшигтай онцлогтой.
Гэтэл бид нэр яадаг вэ? Бүгдөө ижилхэн юм шиг, бүгдөө бие биенээ туураж, хэн нэгний туураж, тэр нь тэр хүн шиг болох гэж ингэж явах юм л мэдлэг мэдээлэлтэй шүү дээ. Гэтэл та бол цорын ганц. Та бол давтагдчихгүй гэж бид мэддгүй учраас энэ тухай бид ерөөсө санаж сэрдгүй л дээ. Энийг одоо ингээд жирчэн мөгшин сайхан хэлээд өглөө. Энэ бол гайхамшигтай байна. Тэр нэг цэцгээс нэг цэцгийн дэлбээ уг нь бол тийм ээ. Тэгэхээр бүгд нэг цэцгийн дэлбээ. Тэгсэн мөртөө дэлбээ бүхэн өөрийн үзэсгэлэнд гайхамшигтай чанартай гэж хэлж өгч шүү дээ тийм ээ. Тэгэхээр хүн нэг бүр тийм. Тэр хүн нэг бүр буюу дэлбээ нэг бүр яах ёстой болоод байна? Юу тухайн өөрийн бие даасан чанартай байгаа мөртлөө яг юуг тодорхой, юу болгох ёстой, юуг мэдэх ёстой, юуг сурах ёстой юм бэ гэж. Тэгэхээр би бүхэл бүтэн цэцгийн нэг дэлбээ. Одоо хэдэн сая тэрбум одоо дэлхийд дээр чинь 7 тэрбум хүн гэж байгаа гэж яг тийм ээ. Тэгвэл 7 тэрбум дэлбээний 7 тэрбум дэлбээ дэлбээлсэн тийм цэцэг одоо энэ дэлхийд дээр байж гэнэ гэсэн үг байх гэдэг байхгүй юу? Тэгэхээр тэр 7 тэрбум дотор та ганцхан өөр нэгч давтагдчихгүй. Нэг л тийм дэлбээ та байж гэнэ. Тэгвэл тэр дэлбээ юунаас үүдэлтэй бий болсон юу юм бэ гэдгийг тогтоох ёстой. Тэр дэлбээ доногддог байгаа юм л да. Тэгэхээр тухайн нэг хүн яг юу вэ гэдгийгэ тогтоо ол гэсэн юм даалгавартай гэсэн үг. Тэгэнгүүт уу би чинь энэ цэцгэний нэг дэлбээ юм байна. Энэ цэцгэний дэлбээ бүхэн чинь яг гол төвд нь байдаг тэр шүүснээс тэжээл авч идэх юм бэ. Тэр гэдэг чинь тэжээл нь энэ ишнээс нь бий болдго юм байна гэж. Энэ ишин тэр ишин тэжээлийн шүүсийн ялгаруулж өгч яадаг гол дамжуулагч нь ишин юм байна. Тэгэхээр тэр ишин юунаас тэр дэжээл аваад байгаа юм бэ гэхдээ үндэснээсээ болж таарна тийм ээ. Тэр үндэс нь хаанаас юм бэ гэхээр газраас, газрын хөрснөөс. Тэгээ газрын хөрснө тэр шин дэжээлийг сорж авч тэр үнсээр дамжуул тэр цэцэг бий болсон байх нэ гэж. Энийг мэдэж авч ирээ. Энийг ойлгоод хүрээ дээрээ гэд бурхан бидний явуулсан болчиход байгаа юм л да. Би энийг мэдхийн тулд бид нар яах ёстой юм бэ гэхээр хувь чанарлаг хөгжлөөр хүнийгээ тодорхой бодох ёстой болохоос нийгмийн зүгээс бидний хувь хүн чанарлаг хөгжлөө мэдхэд нь зориуд садаа болох зориулттай тийм тоглоом маягийн зүйл юм байна юм л да. Тэгэхээр бид нийгэмд хэтэрхий чухал царайлаад сэрозны байдал үүсгээд тэгэл тэн зүгээр ёстой нэг амьдрах гадл тент байх гадл байдг нүгөөс айгүй инээдэмтэй тэгээ мулхуу мунхаг зүйл болоод явдал болоод явчихж байгаа юм л да. Энийг бид ойлгож, энийг бид мэддэг байх хэрэгтэй болж байгаа. Ингээд мэд энэ мэдлэг их чухал, энэ мэдлэгээр бид нэр гайхамшигт энэ багш нарын дамжуулалтыг бид ингэж хүлээж авч, тэндээс бид цэнийг авч, энерги гэж чи авчиртай юм аа. Цэник чин гэдэг маань бид өшөө эрчтэй эрчтэй болох, эрчимтэй болох юм боломж шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ гэгэнтэн багш нарын дамжуулж байгаа дамжуулалт бол угаас л цэник. Энэ цэцгэний дэлбээ бүхэн чинь яг гол төвд нь байдаг тэр шүүснээс тэжээл авч идэх юм бэ. Тэр гэдэг чинь тэжээл нь энэ ишнээс нь бий болдго юм байна гэж. Энэ ишин тэр ишин тэжээлийн шүүсийн ялгаруулж өгч яадаг гол дамжуулагч нь ишин юм байна гэж. Тэгэхээр тэр ишин юунаас тэр дэжээл аваад байгаа юм бэ гэхдээ үндэснээсээ болж таарна тийм ээ. Тэр үндэс нь хаанаас юм бэ гэхээр газраас, газрын хөрснөөс.
Тэгээ газрын хүмүүсний тэр шин төчөөлөс орж авч тэр үнцээр дамжуул тэр цэцэг бий болсон байх нэ гэж. Энийг мэдэж авч ирээ. Энийг ойлгоод хүрээ дэрэ гэд бурхан бидний явуулсан болчиход байгаа юм л та. Би энийг мэдхийн тулд бид нар яах ёстой юм бэ гэхээр хувь чанарлаг хөгжлөөр хүнийгээ тодорхой бодох ёстой болохоос нийгмийн зүгээс бидний хувь хүн чанарлаг хөгжлөө мэдхэд нь зориуд сатаа болох зориулттай тийм тоглоом маягийн зүйл юм байна юм л та. Тэгэхээр бид нийгэмд хэтэрхий чухал царайлаад тэр серосны байдал үүсгээд тэгэл тэн зүгээр ёстой нэг амьдрах гадл тент байх гадл байдаг нүгөөс айгүй инээдэмтэй тэгээ мулхуу мунхаг зүйл болоод явдал болоод явчихж байгаа юм л да. Энийг бид ойлгож, энийг бид мэддэг байх хэрэгтэй болж байгаа. Ингээд мэд энэ мэдлэг их чухал, энэ мэдлэгээр бид нэр гайхамшигт. Энэ багш нарын дамжуулалтыг бид ингэж хүлээж авч, тэндээс бид цэнийг авч, энергийг жижиг авчиртай юм аа. Чиник чин гэдэг маань бид өшөө эрчтэй эрчтэй болох, эрчимтэй болох юм боломж шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ гэгэнтэн багш нарын дамжуулж байгаа дамжуулалт бол угаасаа цэник. Одоо гар утсаар бол нэгж юм л да. Бурхантай ярих нэгжийг биднэрт өгч яадаг. Үг нэг бүрэн нэгж яадаг. За эсвэл батарей цэник. Тэг бид цэниктэй байгаа тохиолдолд бол тэгэл ажиллалаа тийм ээ. Тэр бол баталгаатай гэсэн үг. Цэникгүй бол тэр ажиллахгүй. Ийм жинхэнэ цэник, хуурамч цэник биш, жинхэнэ цэник, жинхэнэ эрчим хүчний, жинхэнэ их усүрийг энэ гэгэнтэн багш нар дамжуулж өгдөг. Энэ бол зүгээр нэг ном биш. Энэ бол яг бусдадтай адилхан зүгээр л нэг цагаан дээр хараар биччихсэн үгнүүд байгаа. Энэ бол ном. Гэхдээ энэ бол жирийн нэг ном биш. Одоо нөгөө би хүн, хов хүн гэдэг дээр энийг бас ярьж болохоор байгаа хгүй. Энэ бол мэдлэг төгөх зүйл тийм ээ. Мэдлэг зүгөх зүйл. Энэ юу вэ? Энэ ном. Хин чараад энэ ном гинчил. Юу тухайн ном бэ? Төгс мөргэн сургаалын тухайн ном. Ингээд өөрөөр явчихна. За энэ юу тухайн ном бэ гэдээ өөр нэг ном байлаа гэхэд за энэ бизнесийн удирдлага, маркетинг менежментийг судлах гарын авралга хаа гэдэг лээ. За тэгвэл тэр тухай байх нэ гэдэг. За төлийн төгс мөрийн сургаалыг тань дамжуулах юм намоо гэдэг ингээд энэ хоёрын хооронд маш их ялгаа гарч байгаа. Энэ бол тодорхой тийм ээ. Энэ номыг уншаад уншаад барагдахгүй амьдралынхаа туршид уншсаар байгаад тэгээд бүр бүрэн утгыг нь таньж дуусахгүй байсаар байгаад энэ ном бүрэн танигдахгүй байсаар байгаад бид энэ хорвоогоос явах болох жишээтэй. Тийм гайхамшигтай энэ эрчим энэ дагуулгатай байж идэг. Энэ бол зүгээр жирийн нэг ном биш. Тэгэхээр төрүүчийн нөгөө ширээч мөгш хэлдэгээр бидний жирийн нэгэн би хүн бие хүн байна. Жирийн нэгэн бие хүн байна. Энэ номоор харагдчихээн тийм ээ. Одоо номын байдлаар харагдчихэж штт. Энэ бол юу вэ? Энэ ном. Хэдэн хуудастай вэ? Гэт 300 500 500 төдөн хуудастай. 528 хуудастай ийм ном байна гэж. Энэ бол бие хүний тийм ээ бие хүний байдлыг илэрхийлж байна. Энэ дотор маш их мэдлэг бий. Энэ бие хүн бол маш их мэдлэгтэй. Ийм байна тийм ээ. За тэгвэл хувь чанарлаг тэр байдал нь юугаар илэрхий? Энэ дотор байгаа мэдлэг тийм ээ. Энэ мэдлэг нь хитцэж танигдчихгүй дуусчихгүй хэзээ шавхагдчихгүй тийм мэдлэг байдаг. Тэр мэдлэгийг хэн эзэмшээд тэр мэдлэг яаж оршоод энэ дотор байгаад байгаа юм бэ гэхээр тухайн хувь хүний тэг хувь чанарлаг тэр айн оршин байгаа учраас тэр мэдлэг буюу мэдэх үе оршин байгаад байгаа. Хязгааргүй. Энэ мэдлэг бол мэдлэгт хязгаар гэж байхгүй. Төгсгөл гэж үгүй гэсэн үг. А энэ номор бол за ингээд эхний нэг хуудсаас нь сөхөөд за 528 дугаар хуудсан дээр очоод дуусаад тэгээд одоо хамгийн сүүлийн үг үйлбэр нь
гээд одоо ингээд уншаад дууслаа шүү дээ, тийм ээ. За бурхан биш юм бол өөр минь хэрэг чи бурхан биш юм бол одоо ондоо хин нь бурхан байх юм бэ гэж бурхан хариулт юм аа гэж цэг тавилаа. Ингээд энэ юм дууслаа. Энэ бол мэдлэг. Тийм ээ. Энэ бол мэдлэг. За энэ мэдлэгийг одоо бид нар хувь чанарлаг хөгжлөөр мэдэх ахуйда нотлох ёстой байна л да. Бид өөрсдөө энэ мэдлэгийг нотлох ёстой байдаг. Ийм учраас ийм учир шалтгааныг ингэж багш нар маань дамжуулдаг байх нь л тий. За дараагийн нэг номыг сөхье. Ошо багшийн тайлбар тантрын дуудлага гэдэг ном байна. Тэгээд энэ Агнестийн Игийн цувралын 8 дугаар бот. Сарахагийн хаан дуудлал Ошо багшийн тайлбар. За эндээс хүн бол үлгэр домгоо гэсэн энэ гарч хийгэн зөхөөд энэ сэтгэвтэйг уйлдуулан тайлбарлахыг. За энэ хүн бол үлгэр домог. Энэ домог тунч аюултай. Яг гэвэл чи энэ домгийг бодит гэж итгэж өөрийгөө хүн гэж эндүрдэг ээ. Өөрийгөө нэгэнт хүн гэж тооцвол хүн болохын төлөө тэмүүлэх болно. Энэ тун аюултай. Чи одоогор бол хүн биш. Чи одоогор бол хүн биш. Хүн болох боломжийг тээж яваа нэгэн. Энэ боломжийг ашиглачих магад алдчих магадгүй. Модны үр мод биш шүү дээ. Тэр үр цэцгэлж гэмээн мод болно. Мод болохгүй үр чигээрээ ч хатаж болно. Боломж хийгээд бодит бийлэл хоёр асар их ялгаатай зүйлээ. Бид хүн бололгүй зүгээр л машин маягаар амьдарч ажиллаж төрж үхцгээдэг. Уулна. Энэ машинд гайхалтай чанар бий. Энэ машин өөрөөсөө ч хитээдэж машин бус жинхэнэ бодлогыг бүтээх чадвартай. Тийм гайхамшигын биелэл нь Буддад Христ гүржи юм шиг хүмүүс. Дааж ховорхон үзэгдэл. Учир нь бид хүн болж амжаагүй мөртлөө өөрсдөө хүн гэж тооцдог. Хийдэм ташаа тооцоо мохор сохор найдлага маань биднийг алж байгаа юм аа. Зөөрлөж хэлбэл урхаг өвчтэй хүн өөрийгөө эрүүл гэж бодох шиг. Өөрийгөө эрүүл гэж бодож байгаа хүн эмнэлэг рүү зүглэхгүй, эмчэд үзүүлэхгүй, эм тариа хэрэглэхгүй, кам дэглэм сахихгүй. Тэр бүхэн ямар хэрэгтэй юм бэ гэж толгой сэгсэрч таараа. Энэ сохор найдлага нь амийн орлолтоос өөрцгүй. Улс төрчид номлогчдын үе дамжин цуурсан хүн химээх домогт битгий итгэ. Энэ дэлхий дээр сая сая машин л төрж машин л нөхчөж байна. Машин гэж хэлэхээс аргагүй өнгөрсөн цагаараа амьдардаг хүнийг амьд хүн гэж хэлэхэд хэцүү. Өнгөрсөн цаг нь өөрөө үхмэл шүү дээ. Дадал зуршлын үйлдэл давтаж амьдардаг хүн машинаас ялгаа юу? Нэг л хэвийн тойрог дунд насыг барж буй амьдралыг яаж амьдрал гэх юм бэ? Амьдрал гэдэг чинь ургац цэцгэлхийн нэр. Чи жинхнээр амьдарч байна уу? Анзаарч хараа. Өдөр бүхэн уучнараа л уучнаал давтсан үйлдэл хийдэл цоон, уур ундуцэл, хүсэл тачаал, амбиц, гордлог, гонсойлт гэдэл. Гордлог бүр чинь гонсойлтоор дуусна. Гонсолт бүрийн дараа шинэ гордлоо эхэлнэ. Дорн дахин дүүнэг самсрын хурд гэж нэрлдэг. Үнэхээр хурд шүү дээ. Хигээс бүр найдлах нь тойрох зам нэжлэх нь гордон гонсоо, гордон гонсойно. Хичнээн чудаа гордож найдаад юу ч олоогүй мөртлөө ахиад л гордоно. Ингих тоолон хурд эргээд л эргэлтэн дунд чи ам амьдралаа өвгөтгдөг. Эгшин орон бүхэн эргэж ирэхгүй талиж, элэгдэж хоорогдохын тавиланг амсдаг.
Ийм учраас би хүнийг маш ингэж байгаа юм аа. Зяа ингээд нөгөө хов чанар чанараа хөгжүүлээгүй би хүн байсан хүнийг л одоо ошоо ош маань зад авлаа л да. Ерөөсөө энэ хүн бол үлгэр домог гэж байна тийм ээ. Үлгэр домог гэж хэлж байгаа боловч энэ бол тун аюултай гэж чинь. Аюултай биш таардаг байгаа даа. Хүн өөрийгөө шүтгэдэг. Яг тэгвэл хүн тийм сонголтыг хийх эрхтэй байдаг учраас хүн өөрийгөө шүтгч чадна. Хүн өөрийгөө амьдруулж бүр мөхийн амьтаа гэдгийг баталж нотолж чаддаг. Юу ч биш болгоч чадна. Ер нь яаж чадна гэж байгаа. Ерөнхийдөө хүн одоо энэ ошоо бүшин хэлж байгаа бол машин гэж байна тийм ээ. Машин бол ухамсаргүй байдлыг тодорхойлж байгаа тийм объект шүү дээ тийм ээ. Машин бол ухамсаргүй шүү дээ. Хүний тэр бол хэрэглэдэг хүн тийм ээ. Зүгээр л хэрэглээ. Гэтэл хүний өөрийг машин гэчихээс ч одоо юу болж байна? Энэ бол тэнд ухамсарыг өрөөсөө байхгүй. Ингээд шууд хэлжин шүү дээ. Энэ бол тун аюултай. Хүн өөрөө айгүй аюултай зэвсэг гэж. Энэ бүр аюултай болоод байх юм бол бүр аюултай. Бүр аюултай болоод байх юм бүр аюултай гэж ингэж хэлж өгөөд байна л да. Одоо жишээ нь түрүүнд ярьлаа шүү дээ. Манай нэвтрүүлгээр яриад байгаа тэр та өөрөө хөгж таны жинхэнэ тэр хувь чанарыг хөгжүүл чинь гайхамшигтай буянлаг үйл юм а гэж хилээд байгаа энэ бол ямар очтой батгаан ингээл байнгал ингээл нотлогдоод л явж байгааг та бүхэн анзарч байгаа х. Тэгж өөрийгөө таньж нотолж өөрийгөө чин ухамсарлаг байдлаар хөгжүүлэхгүй юм бол энэ маш аюултай гэж байгаа. Маш аюултай. Та өөрөө гайхамшигтайгаар хувь чанараа хөгжүүлээд өөрөө гэгээн гэдгийг өөртөө баталж нотлоод ирэхээр орчин тоорндоо та гайхамшигтай энерги засвар гайхамшигтайгаар буянлаг тийм үйл хийж байгаагаар тэгж энергийн хувьд энергийн төвшөнд эрчмийн байдлаар асуудлыг эерэг болгож ингэж гайхамшигтайгаар тийм орчин нөхцөл бүтээдэг бий болгодог гэж байна шүү дээ тийм ээ. За тэгвэл эсрэгээр та огт өөрийнхөө хувь чанарыг хөгжүүлэхгүй би хүний мууталсан тэр байдлаар яваад байгаа юм бол энэ чинь мөн аюултай аимшигтай юм тийм цомын зэвсэг ингээд бий болгоод л үйлдвэрлэж байгаа тийм нэг тийм цомын зэвсэг үйлдвэрлэдэг газар шиг болчоод болох гээд байгаа юм гэж ингэж хэлж өгч юм л да ошоо хөшөлтөөр. Тэгэхээр хүний оршин байгаа энэ утга чанар болохоор тийм хүн зайшгүй үний жинхэнэ утга чанарыг нь гаргаж ирэх ёстой юм төрөл ийм гарагд хэлхий байгаа биз. Тэгэхгүй бол их аюултай байж болно. Аюулгүй байлаач гэлээ гэсэн тэр зүгээр аюултай ч биш аюулгүй ч биш бас байж болох. Тийм бас боломжтой шүү дээ мэдээж тийм ээ. Аюултай ч байж болно. Аюултай ч биш, аюулгүй ч биш. Аль нь ч биш байж амьдрдаг хүмүүс ч бас байна. Гэхдээ энийг хүн болж төрсөн учраас энэ учир шалтгаан зайлшгүй ойлгох хэрэгтэй байдг нь хүний төрөлтийн юм байна л да. Тэгэхээр нэгэн хүний төрлийг авсан юм бол энэ тухай заавал ойлгох, энэ заавал энийг мэдэж авах. Энэ тухай хэрэгцүүлэн тунгаах зайлшгүй шаардлагатай байдаг байгаа юм л да. Энэ тухай ингээд оошоогш энэ
энэ хүн гэдэг энэ үлгэр домог бол тун аюултай гэж ингээд сануулж хэлж өгч шүү дээ. Яг тэгвэл энэ домог тун ч аюултай. Яг тэгвэл чи энэ домгийг бодит гэж итгэж өөрийгөө хүн гэж эндүрдэг ээ. Тэр ухамсарлын төрөлгөр таавал хүн болоогүй гэж хөтөлчихсэн байж байгаа. Тэгээд насдан борлууд минь ээ та нар жинхэнэ хүн болох учиртай тэр хувь чанараа хөгжүүлэх учиртай. Тийм учраас та хувь чанараа хөгжүүлээгүй л бол хэд насалсан юу гаргаа амьд гав явуулсан чинь огт тооцохдохгүй болоо явчихна гэж хэлсэн тийм ээ. Тэр энд ашигсмент энд бас баталж өгч дээ л да. Чи энэ үлгэр домгийг бодит гэж итгэж өөрийгөө хүн гэж эндүрдэг ээ гэж. Хүн болоогүй гэж ажил хүн болцсон гэдэг нь гэж шүү дээ тийм ээ. Тэр чи одоо бид нар нэгдгүй чи хүн болоод төрцөн хүний хүн биш гэж үгээд байгаа би чи гэсэн энэ асуултын хариу болгож одоо энэ нэвтрүүлгийг яригадаад байгаа шүү дээ. Хүн болоод төрнө гэдэг нь махан биеийг авснаар тодорхойлогдод болчтой биш байх гэдэг нь шүү дээ тийм ээ. Та бие хүн л болсон. Одоо хувь хүн болох ёстой. Хувь хүн болохоо зогсохгүй, хувь чанараа хөгжүүлэх ёстой. Тэгээд их язгууртайгаа нэгдмэл уусмал болох учиртай юм аа гэж. Ерөөсөө хүн болж төрсөн гол зорилго нь энэ байдаг. Хийх ёстой ажил нь ердөө л энэ. Юу суралцах ёстой, хин энэ ажлыг хийхин тулд суралцах ёстой, хичээллэх ёстой. Тэр шалгалт ууд ирэх ёстой болж байгаа. Бид нар энийг аль залуу аль болох баг залуудаа энэ мэдлийг эзэмшиж авч чадвал энэ мэдлийг мэдхүй өөрийнхөө мэдхүй болгож мэдэх ахуйтай өөрийн болгож нотлох боломж нь илүү бид цаг хугацааны хувьд ч тэр төх боломж гарна шүү дээ. Тийм учраас бид нар үр хоо хүмүүстээ хөгжүүлэхдээ жинхэнэ тэр хувь хүний хөгжлийг илүүд үзэж тэр хувь хүнийх нь онцлог тэр шинжүүдийг нь илүү их суулгаж өгөх юм хүмүүжлэлийг олох нь хамгийн чухал юм байна. Тэгэхгүй нийгэм дотор байр суурь ажиллах үе нийгэм дотор яаж аягилж ажиллахын тухай тэр сургуульд хүмүүжлэл нь тэр түрүү нийгэмд бидэнд хийгээ заагаад өгчдөг. Тэр одоо хувь чанарлаг талынхын асуудлыг хөгжүүлэх тэр талынхын хавьцлага нь тухайн эцэг их танд та бүхэнд оногддог гэсэн үг байгаа юм л да. Тэгэхээр одоо залуучууд манай залуучууд өөрсдөө хүн болоогүй очиж хүүхэд төрүүлдэг тийм ээ. Энэ бол зүгээр хавтгарсан үзэгдэл шүү дээ. Манай Монголд бол ялангуяа өөр хавтгарчихсан юм үзэгдэл. Өөрсдөө хүн болж чад амжаагүй гэж л юу юу 20 хүрээгүй гэж л хүүхэд цуулаад эхлэх хандлагатай юм шиг ингэж амьдрал их юм явагдаж байгаа. Тэгээд нөгөө өөрсдөө хүн болоогүй аав ээжүүд нь хүн болоогүй хүүхдээ бушуухан шиг үнтэй суулгах. Тэгэл одоо үр хооч ач цэгийг үзмээр байна гэж шалах. Ийм л хандлагатай л амьдрал үргэлжилдэг шүү дээ. Гэтэл тэнд хүн босно нэгч хүн байхгүй байдаг гэж юм тийм ээ. Хүн болох боломжийг тээсэн тийм боломжийг тээсэн нийгэм байдгаа л гэж ношогш бүр тодорхой хэлж өгч байна. Өөрийгөө нэгэнт хүн гэж тооцвол хүн болохын төлөө тэмүүлэх болно. Энэ бол тун аюултай. Чи одоогор хүн биш. Хүн болох боломжийг тээж яваа нэг юм гэж. Бүр тов тодорхой хэлээд өгч. Тэгэхээр ерөөсөө л энэ дэлхийд хүн болсон хүн огт байдаггүй гэж хэлж болно гэж. Ер нь энэ дэж мэрэгдүүд хэлдэг юм шүү дээ. Юм бүгдөө л хилдэг. Тун ховор гэдэг байж магадгүй. Гэтэ тун ховор байна гэж. Ховор байх юм. Яг тэгвэл энэ нь ийм одоо нийгэмчлэгдсэн ийм хүн төрлөгчдсэн. Хүн төрлөгчдсэн болохоор тэр нь хувь чанарлаг тийм сахил самбаа ерөөсө төрдгөө. Ингээл хүн төрлөгччөөл ингээл хүн төрлөختний байдалтай л ингээл амьдраад байхад ийм байдал байдаг байгаа хөөхгүй. Хувь чанарлаг хөгжил сэрэг сая нөгөө нойрон сэрж байгаа юм шигэр хүн сэрж сэхэрх ийм агдлалтай болдог байна.
Тэгэхээр хувь чанарлаг хөгжил гэдэг ямар чухал вэ гэдгийг энд та хүмүүс маш сайн ойлгож ухаарж авах ёстой. Ер нь бол та хүмүүс ухаарж ойлгож л байгаа л да. Гэтэ үнийг яг өөрийгөө дотор илт болго нотлох ёстой юм байна. Тэгэд өөрийгөө нэгэнт хүн гэж тооцвол хүн болохын төлөө тэмүүлэх болно гэж ааш хүн дээр хэлж байна тийм ээ. Өөрийгөө нэгэнт хүн гэж тооцсон хүн болох тухай тэмүүлэх болно чинь. Энэ бол тодорхой. А тэгвэл хүн юм чинь хүн болно гэж юу ярьдаг юм? Гэтэл одоо педалцэд л унах гэсэн үг шүү дээ. Ингээл арха байдал үүснэ гэсэн үг. Хүн одоо хүн болцсон. Энэ хүний чинь хүн бол гэж юу ачаа юм яриад байгаа бэ гэж. Ингээч л одоо асуух ийм хөө байдал шүү дээ. Тэгэхээр энэ тун аюултай. Чи одоогор хүн одоогор бол хүн биш. Хүн болох боломжийг тээж яваа нэг юм. Энэ бол бид маш нухацтай бодож үзэж бүрстэй. Жинхэнэ одоо жинхэнэ энэ хөмсгөө зан гэдэг эндээ төвлөрч яваад юу гэсэн үг вэ гэж бодох ёстой юм. Үг өгүүлбэр юм байна л да. Ерөөсөөл энэ 2-3 өгүүлбэр бол. Чи одоогор бол хүн биш. Хүн болох боломжийг тээж яваа нэгэн. Хүн гэгүү нэгэн гэсэн мэт тийм ээ. Нэгэн ямар нэгэн юм гэж хэлхээ шахсан байна шүү дээ. Энэ бол тун бодоштой тун нухцтай авч үзэх ёстой энэ сургаал байна л да. Энэ дээр л ерөөсөө үндслээд л одоо ингээд зодлал ярих боломж бол бүрэн байж байгаа ч шийдтэй байна шүү дээ. Тэгээд модоор зөвөрлөж ошоо гүш маань ингээд ярьсан тийм ээ. Тэгээд энэ ийм боломж байдаг. Тэгээд энэ боломж ашигладаггүй гэж. За модны үүр бол цэцгэлэн одоо үндэслэж байж л газар түндэслэж дэжээ цэцгэлж байж сая мод болж ургана. Тэрнээс нь мод болохгүй ч байж магадгүй. Тэгээд тэр үүр хатаж хоцроод юу ч хийж болж ингэж дуусчих магадгүй гэдэг тийм ээ. Хүн мөн үүнтэй адилхан байна гэж. Адилхан байдаг юм шиг үж сануулж штэ. Ихэнх хүмүүсийг машин гэж хэлж байна. Ошогшос. Машинууд л амьдарч машинууд л үхчихэж байна гэж. Тэгээ машиныг амьдрсан гэвэл амьдрал биш. Яг тэгвэл тэр ч ухамсар үгүй. Ухамсар үгүй тийм амьдралыг амьдрал гэхгүй гэж ингэж тодорхой хэлж өгöd байгаа. Тэгээд энэ машин өөрөөсөө хитээдэж машин бос жихэн бодглыг бүтээх чадвартай гэж. Тэгэхэд тийм гайхамшиг юм биелэл нь Буддаа Христ гүржээ юу гэх мэт хүмүүс байна. Даанч ховорхон үзэгдэл юм даа гэж. Ийм үзэгдэл нь даанч ховорхон байдаг. Үнэхээр ховорхон. Одоо энэ гигантын багш нар маань бол их ховорхон зөв хүн байдаг шүү дээ. Олон байдаг гэдэг боловч бидэнд сургал номлоо альцсан нь цөөхөн байдаг. Тэгээ цаашаа ингээд одоо машин гэж хэлэхээс аргагүй ээ. Өнгөрсөн цагаар амьдардаг хүнийг амьд хүн гэж хэлэхэд хэцүү гэж. Өнгөрсөн цаг гэдэг маань өөрөө хөхмөл шүү дээ гэж. Дадал зуршлын үйлдэл давтаж амьдардаг хүн машинаас ялгаа юу байх вэ? Нэг л хэвийн тойрогдунд насыг борч буй амьдралыг яаж амьдрал гэх юм бэ гэд бүр тодтоход өгч байгаа юм л та. Бид энтэй суралцах ёстой байгаамаа хүмүүсээ үзөгчтэй. Бид нар зүгээр л амьдраад байдаг гэж зүгээр л амьдрал зүгээр л амьдарч яах гэж зүгээр л ингээл яваад иж болохгүй байгаа юм л та. Яг түвэл та хүн төрлийг авсан хүн болох боломжийг тээж гсэн яваа нэгэн
Тийм болохоор хүн болох хэрэгтэй бай. Уг нь бол та бол бурхан. Бурхан гэдгээ батлахын тулд эхлээд хүн болох ёстой юм байна. Хүн болсны дараа та бурхан гэдгийг өөртөө баталж болно. Ийм гайхамшигт боломж хүн бидэнд заяатсан өгөгдөж гисэн. Бидний дуудаад сэрээгээд ингэж байж идэг байнал та. Бид нар өвнөөс суралцах хэрэгтэй байна. Ингээд суралцсанаараа цаашаа бид нар тэр суралцж байгаа юм бидэнд мэдлэг болж ирнэ тийм ээ. Мэдлэгээс эхлээд бид нар цаашаа явах хэрэгтэй байдаг юм шүү дээ. Мэдлэгээр явахгүй. Мэдлэг болцсон зүйл биш. Мэдлэг бол дөнгөж ихний шат байх нь тийм ээ. Гэтэл энэ нийгэм дотор бид мэдлэгтэй л бол амьдрэдэг шүү дээ тийм ээ. Мэдлэгтэй хүн бол гайхамшигтай сайхан орчин нөхцөлийг өөртөө бүрдүүлээ тав тухлаг амьдралаар амьдарч болж тийм ээ. Болохоор тийм орчин шүү дээ. Энэ нийгэм байна бол гэтэл хүн зөвхөн мэдлэгчээд болчдог биш байхын. Цаашаа маш их юм бууж, маш их юм үзэж, маш их юм суралцах хэрэгтэй байдаг байх нь шүү дээ. Тийм учраас нийгэм дотор амьдарч байгаа энэ амьдралын хэм маяг нь хангалттай гэж үзэх нь бидэнд дутуу байна шүү гэдгийг яваашаа өгш мээн, ширэж мөн өгш мээн энэ гайхамшиг сургаалуудаараа баталж хэлж өглөө. Өнөөдөр нэвтрүүлгээр ингэж баталж хэлж өглөө. Энийг бид нэр болгох учиртай. Завь хүн ба хов хүн гэсэн сэдвээр ярьж байгаа өнөөдрийн мэдхүү нэвтрүүлэг маань ингээд өндөрлөж байна. Та энэ мэдлэгийг хүлээж авлаа. Энэ мэдлэгийг мэдэх ахуйдаа буулгаж аваарай гэж хүсье. Анхаарлаа хандуулж үзсэн үзэгчдэд баярлалаа. Дараа ирнэ уулзъя. Дүгнэлт баяртай.